Зүүлийн түүхэд залуусын дунд гудамж нь алхаж явахдаа чихэвт зөөж явах юм аяг дэлгэрсэн. Хэдийгээр энэ нь өөрийгөө зугаацуулж байгаа нэг хэлбэр боловч чихэвчийг удаан хугацаагаар чанга сонсгон чихөвдөг, сонсгол мудах зэргээр чихний өвчлөлт хүргэдэг байна. Мэдрэлийн эс байнгын цочролд өндөр давтамжтай дуун цочрол авсны улмаас мэдрэлийн суйдалд орж мэдрэх сэрх үйл ажиллагаа алдагдаж чинь гэсэн үг. Энэ юугаар илэрхэх вэ? Нэгдүгээрт сонсгол бууралтаар илэрнэ. Өсвөр насны хүүхэд 10 жилийн хүүхэд тэгээд яг эд одоо 18-аас 30 наснда сонсгол сулрлаа гэсэн зовиртойгоор ирдэг. Энэ сонсгол сулрал нь өсвөө хавсарсан чиг шуугилт гэсэн дагалдал тийм зовиртойгоор илэрч байгаа. Ийм өвчнийг бол одоо бид нар бараг өвчнөд авч үзэж. Хэдийгээр чихвч зүүх нь хүний эрх бас чихвч зүүхийг хориглосон хууль тогтоомж байхгүй ч гэлээ хүмүүс энэ хандлага жолооч нарын бухимдлыг төрүүлэх болжээ. Буруу буруу чихвч зүүсэн сигналж байхлаар их төр хүртэл сонсохгүй л яваад байгаа шүү дээ. Гарцгүй газраа тэгээ явж байгаа нь маш эвгүй л байдсан шүү дээ. Жолооч нар л өөрснөө болгоомжтой явахгүй бол аваргүй байдлыг л одоо юу яж шүү дээ. Хангаж явж чадахгүй тэгэл явраа нэг өөрөө ч хийсэн юу ч хийсэн л аюултал учруулах тал юм шүү дээ. Тэр бол болохгүй асуудал. Сигналд сонсохгүй ямар ч машин байж болно шүү дээ. Тормозгүй машин байж болно, цохтуу жолооч байж болно. Тэгэхэд амь насаа хүн даатгацсан явж байгаа хөө тэр хүмүүс. Юу гэсэн үг юм чинээ? Урдны юм байгаа гэхдээ энэ үйлдэлд хамгийн буруу асуудал. Ганц одоо авар ослолд орох гал үнд чинь энэ шүү. Амь алдж байгаа асуул чинь энэ чихвчэн дэс болж шүү. Би үл тэгж л хэл. Тэдний хилэнчлэн чихвч зүүн автомын хөдөлгөөнд хэнэггүй оролцож байдгаар хүмүүс эрүүл мэндээрээ хохироо зогсохгүй алтан амиач алдаж мэдэх гинтийн аюулд өөрсдөө оролж байгаа юм. Чихвчхний одоо хөгжим хэрэглээ явж байна гэдэг маань тухайн одоо явгын чиш маань тухайн орчныхоо эрсдэлтэй нөхцөл байдлыг үнэлж чаддгүй. Гаднаас ирж байгаа ямар нэгэн одоо аюулын дохоог бас хүлээж авах чадваргүй. Тухайн одоо өөрийнх нь бодол ухаан санаа зөвхөн тэр хөгжим дотор орчихсон явах байдлаас зам тээр осол төрдөг тохиолдолд гарах магадлал өндөр байдаг. Сайхан гэхэд чихвч зүүн зам гарч явсан хоёр охин автомашинд мөргөлсөн тохиолдолд замын цагдаагийн газарч бүртгэгджээ. Энэ мэтчлэн амьдралын буруу хөвчлөөс үүдэж ямар их эрсдэл учруулж болохыг бид энэ мэдээгээр дамжуулан анхааралж байна.